Үзэгчидтэй нарай мэндийг хүргэе. Мөн хүүхэд багчуудаа ээжүүдтэй их хүрсийн баярын мэндийг хүргэе. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. За монголчууд бид альва баяр ёслолыг өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлдэг. За олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг баяр хөөр, дуу хуур, амжилт бүтээлээр дүүрэн тэмдэглэн өнгөрүүллээ. За энэ жилийн хүүхдийн баярыг хүүхэд гэр бүлтэй жаргалтай уран дор тэмдэглэлээ. За манай аймгийн хүүхэд багчуудын баяр сурлах, урлаг, спортын амжилтаар хошуучилсан шилдэг хүүхдүүдийн баярын парадаар эхэллээ. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр бидний хэлсэн анчнаар их хүрсийн баярын өдөр үлээ. Энэ жил манай аймаг хүүхэд бүр жаргалтай байг урандор Khuvsgul аймгийн Хоймор болох Чингүн жавын талбайд их хүрсийн баяраа өргөн дэлгэр тэмдэглэлээ. Үе тэнгийн найз нөхдөө манлайлж олон улсын шин чанартай уралдаан тэмцээнд урлаг, спорт, оюунаараа уралдан амжилттай оролцсон медаль хүртсэн хүүхдүүдэд аймгийн засаг даргын тамгын газар боловсрол соёл урлагийн газраас шагнал гартууллаа. За улсын олимпиадаас бол 21 боксрогч медаль авсан байгаа. Энэ бол медалийн босго нэлийн хатуу болсон ч гэсэн манай боксрогчдын амжилт өссөн явдал бид өхөх баяртай байгаа. За энэ цаана бол энэ хүүхдийн хөгжлийн төлөө ажилласан боксрын маань ууггүй зүтгэл байна. Дээр нь хүүхдүүдэд дэмждэг ээж аавуудын хүчин зүтгэлийн үр дүн гэж ингэж бодож байна. За сэтгэл чадрын улсын олимпиадыг аймагтаа зохион байгуулж сайхан амжилт гаргалаа. Энэ сэтгэл чадрын олимпиад бас манай аймаг боксрогчдоос тэргүүн байр эзэллээ. За математикийн улсын олимпиадад 2 дугаар байранд эзэлсэн. Нодлонгийн авраг болсон. За бидний өмнө Улаанбаатарчууд л байна. За байгаль ухааны хичээлүүдээр манай боксрогч бас сайхан амжилт гаргаж байна. За баруун мөсөд зохион байгуулагдсан математикийн олимпиадад 14 цомын төлөөх олимпиадын 10-ын одоо манай аймгийн хүүхдүүд авсан байгаа. За эдгээр сумын зохион байгуулагдсан 12 аймгийн 36 баг оролцсон Монгол хэлний олимпиадаас эхний 6 байр нь манай 4 баг орсон байгаа. За энэ бүхэн одоо бид өгөх баяртай байна. За нөгөө талаар одоо энэ хүүхдийн баярын өдөр хэлэх ёстой нэг зүйл байгаа. За энэ бол одоо боловсролын чанарын шинжилгээ төслийн хүрээнд 20 сургуульд 125 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж байна. За нийт 34 сургуульдаа боловсролын сургуулийн чанарыг дээшлүүлэх чиглэлээр 728 багц STEM багцыг одоо нийлүүлсэн ийм одоо амжилтаар ийм сайхан одоо бүтээлээр хүүхдийн баяраа бол одоо угтаж байна. Ямар спортоор хичээлдэг вэ? Жудо бохоор хичээлдэг. Хэдэн жил хичээлж байгаа вэ? Одоо жудо бохоор хичээлээд 3 дахь жилдээ болж байна. Сая ямар шагнал авлаа? Сая би хамгийн сүүлд тэмцээнд орохдоо Азийн хүүхдийн их наадмаас хүрэл медаль авчаад ирсэн. Тэрнийхээ шагналын мөгээд сая төгрөг авлаа. Тэгээд маш их баяртай байна. Би олон улсын аэробик тэмцээнд Mongolia Open-аас алтан мөнгө хүрэл авсан. Ганцаарснаас хүрэл гуравлаараа багаар мөнгө авчихсан. Манжуураас олон улсын тэмцээс ганцаарснаар мөнгө авчихсан. Тэгээд тусал тэмцээн бүх багш болон аав ээжтэй баярлалаа гэж хэлье. Тэгээд энэ өдөр 6 сарын 1-нд хүүхдийн эрхийг хамгаалах өдөр бүх хүүхдүүдэд баярын мэнд хүргье. Хүрэл авсан гонгон гурсад юуны тусгай гэмэд оролцоод багш эцэгийнхээ бүгдэнд нь баярлалаа тусал тэмцэн. Мөн Монгол хэмээх айлын ам бүлийг нэмж олон хүүхд төрүүлж эрүүл энх өсгөн хүмүүжүүлж байгаа ээжүүдийг алдар тэхийн одонгоор ингэрийн мэлалаа. Аав ээжийн баярлалсан ихрийн үрс минь жаргалтай. Гоцгарын жил ажилласны өр дөмбөн одоо Бүгдийнхээ өмнө мөрөн сүмийн амт хөдөлгөөний авьяаслаг төвшин жаргалыг өрж байна. ажлын амжилт гаргахыг хүсье. Баярлалаа. За та бүхэнд баярын мэнд хүргэе. Та хэдэн хүүхэдтэй? 4 хүүхэдтэй. За таны та ер нь хүүхдүүдэд ямар арга ухаанаар сургаж хүмүүжүүлдэг вэ? Ахсахыг хүсье. Хөвсгөл нийт иргэд бүхэнд баярын мэнд хүргэе. Үе хүмүүсийн баярын мэнд хүргэе. Энэ өдрийг тохиолдуулаад одоо энэ жилийн бүх ээж нартаа хүүхдүүдтэй энэ өдрийн баярын мэндийг хүргье бүгд. За тэгээ алдар тэхийн 2 дугаар зэргийн одоо авсандаа баяртай байна. За ингээд аав ээжтэй баяр талархсаа илэрхийлье. Яг хүүхдийн баярын мэнд баяр оролцоод энэ сууж байгаа баяртай байна. Яг баяр үүсгээд энэ нэрсэн. Чинь ах уулзлаганд 32 жил ажиллаад
Ажилласан тэгээ одоо хэлбэртэй байдаг. Мэдээллийн хөлбөр бас нэгэн тата мэдээгээр үргэлжлэн танд хүрч байна. Их Хүрсийн баярын энэ өдөр Бадам Очрих гэдэг айл өөрийн гисэн өргөө гэрте оллоо. За Бадам Очир их нэртэйгээ гэр бүл болоод 10 гаруй жил болж байгаа ч өнөөдрийг хүртэл өөрийн гисэн орон гэргүй амбул хэдийн дөрвөлөө болсон байна. Бадам Очир эхнэр 2 хүүхдийн хамт 1-р багт айлын хашаанд хадмуудтайгаа амьдарч байна. Одоо удахгүй амбул тавуулаа болно. Гэтэл өнөөдрийг хүртэл өөрийн гисэн орон гэргүй айлаас айл дамжин амьдарч байна. За Бадам Очирын хувьд сүрийн өвчнөр хөдөлмөрийн чадвараа 70% алдсан. Байнга эмчилгээ хийлгэж байгаа юм байна. За нэг телевиз үзэж байгаа үзэгчдээ Их Хүрсийн баярын мэндийг дэвшүүлье. За анх эрүүл мэндийн газраас одоо нийгмийн хамгааллын салбарын байгууллагуудынхаа дунд одоо өнөөгийн сүрийн өвчлөлийн өнөөгийн байдал манай аймагт одоо хэрхэн байна? Энээс сэргийлэх одоо энэгээр өвчилж байгаа хүмүүсээ бас яаж энэ хамгааллынхаа байгууллагуудын одоо дэмжлэг тусламжид хамруулах уу гэсэн ийм чиглэлээр сургалт зохион байгуулсан. За энэ сургалтанд бол одоо нийгмийн хамгааллын салбарын байгууллагуудын удирдлагууд бол оролцсон. За энэ хүрээндээ бол энэ сургалтын дээр бол сүрийн өвчнөр одоо энэ өвчилж байгаа өвчтөнгүүд маш удаан хугацаанд одоо олон сараар эмнэлгээр явж одоо эмчтгээ хийлгэх юм шаардлагатай байдаг. Энэ үед нь бол ар гэрийнх нь амьдрал бол бас ингээ орхигддог. Одоо ийм байна. Тийм болохоор одоо энэ сүрийн өвчнөр өвчилж байгаа энэ өвчтөнгүүдэд одоо энэ хүмүүст бас тусламж дэмжлэг олгох ийм боломж юу байна гэсэн саналыг бол тэр эрүүл мэндийн газраас бол тавьж исэн. За энэ сургалтын дээр бол бас энэ сүрийн өвчнөр олон удаа эмнэлэгт хэвтсэн. За тэгээд энэ өвчин цаашлаад бас зүрхэнд нь нөлөөлөд бол нэлээд хүндэрсэн ийм өвчтөн болох Бадам Очрын гэр бүл гэдэг Бадам ханд гэдэг энийг бол бид нэр тэр сургалтын дээр авсаар танилцуулж исэн. Тэгээ энэ хүрээндээ би манай байгууллагаас би байгууллага дээр очиж саналаа тавиад мэрэгжилтэнгүүтэйгээ хамтраад энэ гэр бүлийг одоо энэ манай байгууллагаас дэмжлэг тусламж одоо олгох боломж юу вэ? Энэ талыг бүгдийг судлаад энэ гэр бүлд бол ингэж хандсан байгаа. За энэ хүрээндээ яг нийгмийн хамгааллын салбарын ажилтныхаа өдрөөр бол энэ бүх нийгмийн хамгааллын салбарын байгууллагуудынхаа өрөөнд бол бас аян өрнүүлээд хүнс тэжээлийн дэмжлэгийг бол одоо тухайн үед үзүүлж исэн. За үүнээс хойш одоо бичиг баримтынхны бүрдлийг хангаад одоо энэ гэр бүл маань бол гэр бүл болоод 10 гаруй жил болсон мөртлөө одоо гэрэлтийн батлах байхгүй, бичиг баримт байхгүй юм байсан. Энийг бид нэр бүрдлийн хангаад өнөөдөр бол гэр бүлийнх нь баталгааг бол хийлгсэн байгаа. За тэгээд цаашлаад бас энэ бусад байгууллагуудаа хандаад энэ аян зарлаад өнөөдөр ингэ сайхан өргөө цагаан гэртээ олгоод одоо доторх тавилга хэрэглээ нь бол бусад байгууллагууд маань ингэ таньдуулаад ингээд энэ нэг ч гэсэн гэр бүлээ өнөөдөр сайхан өргөө цагаан гэртээ ийм болголоо. Тэгээд энэ Бадам Очрынхаа гэр бүлд хандаж хэлэхэд одоо энэ олон түмнийхээ энэ төрийн байгууллагуудынхаа итгэлийг бас зүтгэлээр хариулаад энэ орон гэрээ сайхан аваад үр хүүхдүүдийн сургууль соёлд хамруулад ингээд сайхан амьдраараа гэж хүсэх байна. Нийгмийн хамгааллын салбарын ажилтны өдрөөр нийгмийн хамгааллын чиглэлээр ажилладаг аймгийн хөлмөр халамж үйлчлэгээний газар, эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтээс, Ахмадын асрамжийн газар, за аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, за мөн аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтс хамтран Бадам Очрынхыг гэртээ болгохоор зорьсон байна. Тэр ажил өнөөдөр биелэлээ олж Бадам Очрынх өөрийн гисэн 5 ханта өргөө гэртээ боллоо. За энэ сайхан өргөө гэрт би одоо ингээд Бадам Очир Бадам ханд одоо тий за 2 хүүхдтэйгээ удахгүй бас энэ айл маань бүл нэмэх юм байна. Тэгээ энэ сайхан өргөө гэрийг сайхан өөдөн дотоод аваа явах нь бол одоо залуу гэр бүл та нарын бол одоо ингээд үүрэг болж байна тий. За энэ сайхан өргөө гэртээ болсон өгж байгаа одоо энэ сайхан ажилтны сэтгэл шингэсэн энэ сайхан өргөө гэрийг цаашд нь сайхан улам дээш нь өргөж авахын үлзэт өрөөлийг өргөн дэвшүүлье. Тэгээд өнөөдөр бол Их Хүрсийн баярын өдөр. За ээжд нь 2 хүүхдэд нь бас энэ баярын мэндийг өргөн дэвшүүлье. Нийт одоо хамт олонныхаа өмнөөс. За ингээд за тэгээд одоо энэ сайхан гэртээ сэргэн цэмцгэр байгаараа заяа. За тэгээд удахгүй одоо сургуульд орно гэдэг. За тэгтээ бид үгүй. За мундаг та ирүү бодороо заяа. За одоо энэ гэрийг бол одоо хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас бол энэ гэрийг үл өгж байгаа. За мөн доторх тавилга нь мэрэгжил сурдаг үйлдвэрлэлийн төв бол одоо ингээд ортой дөрвөн сандалтай гал тооных нь ийм тавилгатай бол өгж байгаа. За нийгмийн даатгалын хэлцээс бол одоо энэ шалан дээр нь тавих сайхан хулдаан өгөл өгж байгаа. За манай асрамж үйлчлэгээний төвөөс болохоор энэ 2 орон дээр нь бол гудас, за орны бүтээлэг, за тэгээд хүнжил, цагаан хэрэгсэлтэй хамт өгж байгаа. За маань дэлхийн зүүн олон улсын байгууллага бол одоо энэ сайхан
энэ төслийн 100%-ыг бол одоо ингээд бас өгж байгаа. За одоо ингээд төлөөллүүд нь ингээд гардуулчих хаа. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас 2015 оноос эхлэн хүүхэд хамгааллын асуудлыг хүүхэд бүрт аян зохион байгуулж, энэ аянаар хамгаалалт шаардлагатай хүүхдүүдийг харьяалсан байгууллагатай болгожээ. За ингэснээр 83 хүүхэд харьяалсан байгууллагатай болсон байна. За Бадан учрын 2 хүүхдийг аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн алба мөн Ахмадын асрамжийн газарт хариуцуулан өглөө. Энэ байгууллага хүүхдүүдийг одоо хариуцж аваад одоо шаардлагатай одоо хамгааллын үйлчилгээ үзүүлэх мөн одоо хадгаламж нь одоо 50-аас дээш мянган төгрөгийн хадгаламж нээж өгөөд жил бүр одоо тэрийг одоо ингээд нэмж хийгээд ингээд явдаг ийм сайхан одоо туршлага хуримлагдсан байгаа. Энэ бяцхан охинтой өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргээд үргэлж өөдрөг Монголын минь гэрэл төрөөд болсон сайн боловсруучсан болоорой гэд гарын бэлэг гартуулж байна. Дэлхийн зан олон улсын байгууллагын Khuvsgul орон нутгийн хөгжлийн хөтөлбөрөөс хүүхдүүд болон гэр бүлийнхнийгаа дэмжиж утаагүй 100%-ыг бэлэг болгон өгж байгаа. Тэгээд дээрэс нь 2 хүүхдэд нь хүүхдийн баярын бэлэг болгоод 200 мянган төгрөгийн хувцас авах эрхийн бичиг бас олгож байна. Тэгээд энэ хувцсыг болохоор Дэлхийн зан байгууллагын гэрээт байгууллагуудаас авах боломжтой Мустанг, Твхэн гэх мэт байгууллагуудаар очоод энэ эрхийн бичгээ үзүүлээд хувцас аваарэ 200 мянган төгрөгөөр. За тэгээд миний хувьд болохоор өөрөө 1-р хороо хариуцсан орон нутгийн хөгжлийн ажилтан байгаа. Тэгээд 2 хүүхдийнхээ айл нэгийг нь бүртгүүлэх бас боломжтой байгаа шүү гэдгийг хэлж байна. За. За, Бадан учир өнөөдөр хувьд бол сэтгэл маш өндөр байгаа тийм ээ. Өндөр байна. Баярлалаа. Тэгээ хаанхын хараалтай мөрөнд амжижсэн суманд амжижсэн уу? Би өгнө хотод дөмөр сум хотод амжирч ирсэн. Тэгээд хожоод 10 жил болж байна. 10 жил одоо 10 жил болж байна. Одоо энэ дэл амдэрнэ. Одоо малчин байсан тэгээд. Хожоод одоо энэ дэл. Хоёрын хувьд бас өөр ингэсэн гэр оронгүй байсан биш үү? Орд байхгүй. Гэр орохгүй адам байшаа гэрт амьдэрдэг гэсэн. Өөрөөр одоо мод явчихлаа. Тэгээд гэртнээ байгаад 5-6 жил болж байна. Өмнө нь энэ байдлаар нь холбогдох газруудад бас хэлж байгаагүй юм биш үү? Тийм ээ. Хөдөлмөр албан жуулчлалын газрын дид даргал одоо та нарын сургийг гаргаж одоо энэ буянтай ажлыг хийж байна шүү дээ. Тэс. Өмнө нь юм яа. Тэ. Өргөм жойн зэм читэр хандж таамд юм болж гисэн. Одоо тэгээ энэ сайхан гэртэй боллоо тийм ээ. Тавилгатай боллоо. Одоо тэгээд бүх зүйл одоо энэ гэр орноо яаж өөдөн татчих авч явах нь ер нь таяраас хүний зэрэгтэй цагаан амтж өөдөн татж. Энэс илүү сайхан авч өөдөн авч явах гэж бодож. Тий сайхан амт. Хүүхэд багчаад сайхан хүмүүжүүлээ. Өөдөө жоохон устдаа хүмүүжүүлээ. Хүний зэрэгтэй сайхан амт. Өөдөж бодож. Тэгээ таавуудаа сайхан баярлалаа. За Бадан хотныхаа хамтынхаа сэтгэлийн санс мэдээж айл гэр бас өнгөтэй өттэй байх нь айлын эзэгтэй өнөөс их шалтгаалж байна тийм үү? Тий. Одоо энэ сайхан гэрийг гэмээ тавилтан бичсэн байгууллагын хандж байна. Маш их баярлалаа гэж хэлээ. Бас юуны сүрэгийнхэн эмчд баярлалаа. Боён зай эмчд баярлалаа гэж хэлээ. Баяртай. Талан. За. Сургуульд ороог байгаа тийм ээ? Араагүй. Сургуульд сурна тийм ээ? Ямар сурах вэ? Ханц. Мундаг сайн болно тийм ээ? Одоо энэ ах эгч нартай юу гэж хэлмээр байна? Баярлалаа. Өргөө цагаан гэр хүлээлтийн өгөх үйл ажиллагаанд аймгийн нийгмийн хамгааллын салбарын удирдлагууд биечлэн оролцлоо. За тэд Бадан очрыг биеэсээ амжилуулж идгрээд хүүхдүүдэд сайн хүмүүжүүлж гэр орноо өнгөтэй өттэй авч явахыг зөвлөлөө. За Бадан очрын гэрт өгсөн 2 орыг хөгжлийн бэрхшээлтэй иргэн гал цогоо хийж өгчээ. За хүүхдийн баярын өдөр нэг гэр бүл орох оронтой болж ээжүүд хүүхдүүд бэлэг авч баярлалаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Хүүхдийн инээд хөр цалигсан баярын өдөр эцэг эхчүүд хүүхдүүдэд баярлуулдаг. За өнөөдөр аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа албан байгууллага аж ахуйн нэгжүүд нийгэмд хүлээсэн үүргээ ухамсарлаж хүүхдүүдэд баярлууллаа. За аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас за мөрөн сумын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төлөөлөлд бэлэг өгч хүндэтгэл үзүүллээ. За энэ үйл ажиллагаанд аймгийн засаг дарга оролцож хүүхдүүдэд баярын мэндчилгээ дэвшүүлсэн юм а. Хүүхэд болгон ад жаргалтай байг, инээд баясгалтай байг, хүүхэд болгон төрийн бодлогын
дотор байх ёстой гэсэн зарчмыг хадгалж байгаа гэж хэлье. Миний хувьд аймгийн хүүхдийн элч, аймгийн хүүхдийн зөвлөлийн хүн одоо дараагаар сонгогдсон ажиллаж байгаа. Энэ хүрээнд аймгийнхаа инкрив бацхан үрс болсон 47500 иргэдийнхаа сайн сайхны төлөө тэднийхээ хийж бүтээх, тэдний сурч боловсрох, тэдний нийгмийн эрх ашиг гээд бүх зүйл дээр нь анхаарал тавьж ажиллах болоо гэж хэлмээр байна. За ингээд та бүхэндээ баярын мэндийг дахин зөвшөөрж энэ сайхан өдөр баяр хөөрөөр дүүрэн сайхан баяраа тэмдэглэхийг хүсэе. Хүүхэд бүр хамгийн гоё хувцас өмсөж дуртай тоглоомоо тоглодог энэ өдөр аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хамт олон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулж урлагийн тоглолт хүүхдүүдэд баярын бэлэг гардууллаа. Мөн баярлаж байгаа нийт хүүхдүүдийн дунд гар зургийн уралдаан зохион байгуулж зураач хүүхэд шалгарууллаа. Ачнээ баярлаа. Нэлээ өгсөн баярлаа. Хаа ичэндээ баярлаа. Хайртай шүү. Аав ээжтэй баярлаа. Хайртай. За өнөөдөр ингээд баярын чи өдөр баяр дээр чин баяр нэмж бэлэг гардуулж байгаа ах эгч нартай хандаж юу гэж хэлэх вэ? Гоё баярлалаа гэж хэлнэ. Чинь энэ ах эгч нартаа баярлсан сэтгэлээ илэрхийлээ дуу юм уу эсвэл шүлэг уншиж өгч болох уу? За. Хүмүүсээ над дуран баяр, хүсэл зориг өдөр халуун дулаан үг баярл, хүмүүсээ над үг баярл, анх хүлд орж байгаа алдраа жаахан хүүд алхаараа гэж дэм баярл, эднийн үсгэлэх гэж байгаа сургуулийн жаахан охинд эрдэмтэй хүн болно хичээ гэж уран баярл, хүмүүсээ надад уран баярл, хүсэл зориг өдөр халуун дулаан үг баярл. За отомтон түрэнгөнд намын заяа баасан очор хүрэлцээ. Дэмдэмдээ дээс ирчэндээ гэж Монголын сайхан үг байдаг. За баярын өдөр албан байгууллага аж ахуй нэгжүүд хүүхдүүдэд баярлуулахаас гадна ээжүүдийг баярлуулж тэдний сэтгэлийн үг хүндэтгэлийг хүлээн авч баярлаж байна. За баярын өдрөөр шинэ хүнээ үлгийдэн авсан ээжүүдэд Дэлхийн зөв Khuvsgul орон нутгийн хөгжлийн хөтөлбөр аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас баяр хүргэж бэлэг өглөө. За хүүхдийн баярын өдөр 4 их амаржиж манай аймаг 2 хүү 2 охиноор бүл нэмлээ. Өнөөдөр хизээч мартагдахааргүй хамгийн сайхан баярыг тэмдэглэж байгаа хүмүүс бол шинэ иргэнээ үлгийдэн авсан ээжүүд юм. Бусад ээжүүдийн адил гадуур гарч гэр бүлийнхэнтэйгээ баярлахгүй ч гэсэн ээж гэж дуудах шинэ иргэнээ эрүүл эсэн мэнд хүлээж авсан тэдний хувьд хизээч мартагдахааргүй хамгийн сайхан баярын өдөр өнөөдөр өнгөрч байна. Манай нэгдсэн эмнэлгийн төрөх тасагт манай ээжүүдийг баярлуулж их хүрсэн баярын өдрөөр эрхэм ээжүүд хүүхдүүд маань одоо баярын мэндийг тохиолдуулан бэлэг өгсөн явдал их баярлж байна. Нөгөө талаараа их хүрсэн баярын өдрөөр манай тасагт 4 их ирж 2 хүү 2 охин төрлөө. Их хүүхдийн биеийн байдал бол сайн байна. Манай их оронд жил болгон 6 сарын 1-ний өдөр их хүрсэн баяр болдог. Энэхүү гайхамшигтай сайхан баярын өдрөөр нийт одоо Khuvsgul Tvмнийхээ үр хүүхдэд эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсээ өрөөё. За дэлхийн ертөнцийг инэрл хайр, уужим сэтгэл, ариун цагаан сүгээрээ тэжээн тэтгэгч их хүүхдийн эрүүл мэнд, нөхөн өрчхөн эрүүл мэндийн асуудлаар хариуцсан ажилтдаг манай тасын нийт хамт олонныхоо нэрийн өмнөөс Khuvsgul Tvмнийхээ үр хүүхдүүд гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Khuvsgul аймгийн нэгдсэн эмнэлэгт 7 хоногт 40-с 50 шинэ иргэн мэндэлдэг юм байна. Тэгвэл баярын өдөр мэндэлсэн мөн баяр ухтаж төрсэн ээжүүдэд хүндэтгэл үзүүлэн Дэлхийн зөв Khuvsgul орон нутгийн хөгжлийн хөтөлбөр мөн аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас баяр хүргэж бэлэг өглөө. За баярлалаа. Тэгээд нэгдсэн эмнэлгийнхээ хамт олонд бас 2 охины минь бас эрүүл саруул гаргаж өгсөнд бас баярлалаа гэж. Тэгээд бүх ээжүүдээ 6 сарын 1-ний баярын мэнд хүргье. За их хүрсэн баярын мэндийг хүргэе. 6 сарын 1-нд хүүхдтэй охинтой болсондоо маш их баяртай байна. Тэгээд төрөх тасгийн болон совлогч, их баригч эмч нартай баярлалаа. Тэгээд сая дэлхийн зөв болон хүүхэд хөгжлийн төвөөс охинд бэлэг өгсөнд их баяртай байна. За үнэхээр их баяртай байна. Намайг эсэн мэнд төрүүлж ийм хөөрхөн хүүтэй болгож өгсөнд баяртай байна. За баярын өдрийг тохиолдуулан тэр дэлхийн зөнгийн хүмүүст баярлалаа гэж хэлье.
шинээр мэлсэн ээжүүдтэй гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар дэлхийн зүүн олон улсын байгууллагатайгаа хамтран хүндэтгэл үзүүлдэг байгаа. Өнөөдөр шинээр мэдлсэн 15 ээж яг төрх тасагт байна. Тэднэртэй бид нар хүндэтгэл үзүүлээд гарч ирлээ. За мөн аймгийн ахмадын хорооноос хөгжлийн бэрхшээлтэй 3 хүүхдэд хүндэтгэл үзүүлсэн. За манай гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газрын дэргэдэх аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлийн хүүхдүүд, за мөн мөрөн сумын хүүхдийн элчтэй хамтраад 10 хүүхдэд хүндэтгэл үзүүлсэн. Анхаарал хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Хүүхэд бүрийн хүссэн хүлээдэг хүүхдийн баярыг аж ахуйн нэгж байгууллагууд хүүхдүүдтэйгээ өргөн дэлгэр тэмдэглэж байна. За аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа цэрэгдсэн байгууллагын хүүхдэд ээлтэй өдөр урайндор хүүхдүүдэд баярлууллаа. За баярынхаа өдөр хүүхдүүд урлаг спортоор өршөлтлөө. За өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр нийт ээжүүдтэй, эхчүүдтэй, за хүүхдүүдтэй баярын мэндийг хүргэе. Тэгэхээр аймагт үйл ажиллагаа явуулж байгаа цэргийн байгууллагын одоо хүүхдүүдийн дунд за уралдаан тэмцээнийг зохион байгуулах байгаа юм байна. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргүүлэхээр за аймгийн цэргийн штабын нөхөн хангалт за тоо бүртгэлийн офицер лавж автаа уулзаж байна. Тэгэхээр ер нь бол цэргийн байгууллагын ажилтнуудын хүүхдүүдийн дунд ийм уралдаан тэмцээнүүдийг ер нь зохион байгуулж яваа. Энэ жилийн ослын талаар та мэдээлэхгүй юу? За 2017 оны үед бол бас онцлог жил болж байгаа. Яагаад гэвэл бид нар энэ үндэсний аюулгүй байдлын тусгаалсан чиг үүргийнхээ байгууллагуудынхаа дунд энэ жилээс эхлэн нэгдсэн одоо юм журмаар хүүхдийг эрхийг хамгаалах өдөр, хүүхдэд ээлтэй өдөр гэсэн ийм уриандар баяр зохион байгуулж байна. За энэ хүүхдийн арга хэмжээнд бол манай аймгийн хэмжээнд байдаг нийт зэрэгжүүлсэн байгууллагууд орж байгаа. Зэрэгцсэн байгууллагууд хүүхдүүдэд нэгдсэн байдлаар баярлуулж байгаа нь анхных юм байна. За хүүхдүүдийнхээ дунд олон уралдаан тэмцээн зохион байгууллаа. Тодорхойлбол 3-аас 6 насны хүүхдүүдийн дунд хин сайн дуулах бай дууны уралдаан, 7-оос 10 насны хүүхдүүдийн дунд мэргэн бууч тэмцээн. За харин 10-аас 14 насныхны дунд сааттай зурус өндөг дугуйн тэмцээн, за 14-өөс дээш насныхны дунд хөнгөн атлетикийн тэмцээнийг зохион байгууллаа.
Тэнгэртээ амсаад тэтгэлтэй очонто тэтгэс зүрөт очоод тэтгэс устанда баймас бэраад багтаа авчиж өгөнтө багтаа тикрээ аваад бамруштэйгээ уанда галморн миний дэш юм гасайхан миний сэтгэл юм өөрийнхөө хүслээр инглэмэн юм өглөөний наран хөөрхөн айс минь юм ясхимай гонхин шалтгагүй яг л байсараа байх би дуртай гоё харагдах дэндүү амархан зүгээр нэмсгэл өөрийнхөө бай Ата би гайртай гэж дуусан авийнхаа үдээр хүүхэд бүүгээ ачааргалтай байдаг гэж дуусан эдээ би дуулж өгсөн эдээ би гайртай гэж дуусан ээжийнхаа үдээр хүүхэд бүүгээ ачааргалтай байдаг гэж дуусан өөрийнхөө хөдлөн инсэг минь Gloomy naram, horrorous as me up. Yet him when he has doggy. Yakul back, naram back, be to tie. Goya hug the dindu ha. To give, nested. Oh, for the bag. Уликимс не бодогyo эхс миний санаям оос нага хастай үнэтэй минь өдөр бохын гойдин дашмэм ятхимай хүн хийштэй ягдба Рамах би тутаа гоё хандах дэндүү амар хаа зүгээр нэсгэл өөрийнхөө бай Хүүхдийн баярын хүүхдэд ээлтэй өдөр баярын арга хэмжээнд тусгаалсан чиг үүрэг бүхий байгууллагуудын нийт эцэг их хүүхдүүд идэвхтэй сайн оролцлоо. За мөн байгууллагаараа хүүхдүүдийнхээ дунд уралдаан зохион байгуулж бэлэг өглөө. За аймгийн цэргийн штабаас цаашид энэ арга хэмжээг уламжлал болгон уралдаан тэмцээнүүдийг өргөжүүлж чанаржуулна гэдгийг хэлж байсан. За аймгийн засаг дарга хөлийн заставын хүүхдүүдийг цэцэрлэг амарснаас хойш аав ээжийг нь ажлаа тайван хийх нөхцөлийг бүрдүүлж хяналттай байхад нь анхаарч застаа бүрт ангидаа хүүхэд байх өрөө гаргуулan за нэг заставт 8 сая төгрөгийн өртөг бүхий хүүхдийн тоглоом хичээлийн хэрэглэл өглөө. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэн сайхан амраарай баяр та.